За баярлалаа. Та бүхэнд энэ өдрийг Скватер гэж мэдүүлье. хариулсан шүү дээ. За 2023 оны эхний 4 сарын инфляц бол үнэ өсөлт бол 11.3% байсан. Үүнээс 42% нь одоо цэвэр одоо хүнсний инфляц байгаа. За хүнсний инфляцаас хамгийн өндөр арга нь мах. Махны үнэ одоо бүр одоо замбраа галтлаа. Он гарснаас хойш 18% өссөн. Энэ нь бол одоо 70 сая малтай ард түмэнд махны инфляц ингээ өндөр байгаа бол үнэхээр инээдтэй асуудал та. Тэгэхээр юунда тулж байна гэхээр ерөөсөө нийлүүлэлтийн гарал нийлүүлэлтийн гинж алдагдаад байна. Тэгвэл нөөцсөн байх ажиллахгүй байна. Тэгэхээр үүн дээр нэг юу гэдгийг одоо ямар шинэ механизм хэрэгтэй байна. Магадгүй одоо бүсчилсэн махны хаб байгуулад өвөрөө дамжуулж одоо зүүн аймгаас бороо аймаг руу явуулдаг ч юм уу гэдэг ийм нэг үр дүнтэй механизм хэрэгтэй байгаа гэлмээр байна. За 1072 авцсан. Эрдэнэс тавтлах болвол 15 тэрбум хүнөөдөө үүнээс 3 тэрбум хүцаа надад түмэнд байгаа. Тэгэхээр энэ 1072 авцсагаал одоо амлуулмаар байна. Одоо амлуулах одоо хамгийн хурдан механизм болвол одоо манай компанийн тухайн хуулийн дээр байдаг алтан хувьцаа болгоод англиэр бол preference share гэдэг. Энэ хувьцаа нь бол самлан ирэхгүй а гэхдээ ашигын дараах татврын дараах ашигынхаа тодорхой хувьцаагаа хүртдэг болгомоор байна. Ингээдж нөө байгалийн баялгаа ард түмэндээ жиг тохиолдох хамгийн одоо хурдан механизм юм шүү гэж хэлмээр байна. За засгийн газар шилэн ажиллагаа хийж байгаа. Энэ бол маш их дэмжиж байна. За яг үүндээ холбогдсон одоо төрийн өмчийн компаниудын тайлинг баланс нь ил болгомоор байна. Эрдэнтийн одоо вебсайт руу ороход бол тэгэл хаалтаа ямар хөө орлого одоо яа зардал нь цэвэр ашиг хийх юм мэддэггүй. Тэгээд топ 100 аж ахуй нэгжлэн ордог. Тэгэхээр яг банкуудтайгаа адилхан өдрөл болгон одоо вебсайтанд энэ юугаа гаргадаг болмор байна. Одоо баланс санхүүгийн тайлангаа. За бүр нөө уйдлахоо гэж чинь 90 тэнд хөдөлж аваад тэгээд нөө вебсайтан бүр хаагдсан байлаа, баахгүй болсон байлаа. Одоо уйдлахоо гэсэн бид нар одоо бас 33 хүн эзэмшиж байгаа ч гэсэн одоо мэдмээр шүү дээ. Ямархуу одоо орлоготой, зарлагтай, ямар цэвэр ашигтай ажиллаж байгаа, ямар зээл авсан, зээлийнхээ хүүний зардалны хэдийн гэх мэтлэн зөвлөдөг хэмээр байна. Тэгэхээр энэ бол их чухал шүү гэж хэлээ. За зайлшгүй одоо нэг манай сайн тойргийн сонгогчд ярьж байна. Сонгоохын дүрийн 12 дугаар сургуулийн одоо санхүүжилтээс сангийн ам санхаармар байна. Маш олон хүүхдүүдийн одоо ирэх ашиг хөндөгдөж байна. За хонхны баяраар хүүхдүүд сургуультай ч одоо тэмдэглэж чадахгүй тэгээд яваад байна. Спорт зал авахгүй гэх мэтлэн. Энэ бас сангийн ам одоо анхааралтай аваарэ, яаравчлан шидэж өгөөрэй гэж хэлмээр байна. Баярлалаа.